Үзэгчтэй ням гарагийн өчийн мэндийг хүргэж байна. Гэрэлтэй цонх хөтөлбөр энэ өчийн дугаараа хошин шогийн болонгаараа эхлүүлж байна. Ингээд инээдмийн дэлгэцээ хүлээн авцгаая. Нэр дэвшигч алтан сүхэ. Баяр яасан бэ? Баярлалаа. Миний Монголын ард түмээ. Миний инхний хайрт ихэм сонгогч нараа. Та бүхэнтэйгээ 4 жилийн дараа эргэн уулзж байгаа баяртай байна. Баяр бидний хувьд маш их тийм өндөр бүтээлийн 4 жил байлаа. Маш их олон ажил хамтдаа хийлээ. Жишээ нь элсэн насрахаас ирээдүйн хойч үедээ үр ашлартан дөрвж хоёр шуудаа ил авчиж асглаа. Хүүхдүүд төмөрдөм тавья гэж бодож байна. Хамтдаа бүтэй, хамтдаа хийх. Гахтай ямар агуу юм бэ? Браво! Юу браво чи юу? Энэ сонгогч нар шиг байгаа мó? Нэг ч хүрээгүй. Чи одоо юу хийж зохион байгуулсан? Хизрээ шууд явж байгаа. Яваарай, шууд яваарай. Шууд явж байгаа мó? Баярлалаа. Ямар одоо хүн цуглаа баярлалаа. За ингээ та бүхэн асуултаа асууцгаа би хариулъя. Яна би асуу марана. Яна би таны шууд мод. Та нар одоо би ганцаараа шүү. Эмх журамтай дистаралтай сайхан асууцгаа заа юу за. За энд нэг юмээ гараа өргөд өгөх шиг байна. Та асуултаа асууно та. Үгүй хүүхээ. Манайх үерийн усны аман дээр буусан юм аа. Бичиг баримтгүй энэ асуудлыг шийдэж өгөхгүй юу? За баярлалаа. Энэ үл маш тулгамдсан цаг үеэ болсон. Маш оновчтой асуулт байна. Баярлалаа. Тэгэхээр ер нь би энэ үерийн аман дээр буусан улсуудын төлөө би дөрөвтэй ажил хий гэж бодож байгаа маа. Миний хамгийн ихний их ажил бол үерийн аман дээр бити буугаач гэж хэлдэг байна. Ястай нэгтэй. За энд нэг инээгээд ахын баг гошоо атгаагаа. Тэгэхээр энэ одоо хүмүүс энэ үл инээдэн биш, нариган биш. Тэгэхээр би одоо энэ хүмүүс хэлдэг. Үерийн амдар битээ буугаач гэж олон удаа хэлдэг. Зарим нь одоо ингэ үер дуусаад явж хахад нь та нарт би хэлээгүй юу гэхэд баяртай сэлэн явлаа гэж байгаа байхгүй одоо. Ингээ урсаа явчих байгаа байхгүй. Тэгэхээр эх 4 жил би сонгогдох юм бол үерийн амдар болсон улсууд 8 нэрийн бараа нийтлэлээр 12 цагаас хойш хариг сардаг улсууд ах トゥ амаатан заднаа ажил авдаг улсуудтай би хатуу тэмцэнэ. Хамтдаа тэмцэе. Хамтдаа бүтэцгээе. Аттай татуса аттуфэ. Тэмцээрэй. Амлаатлах. Хуучин цаг тэмээн дээрээс наран ойрхон бол одоо ч бүр үгэн дээрээс наран ойрхон болчоо. За манд юу ямар хамаа байх вэ зүгээр. Энэ мөн 8 нэрээ ажилуулад явж байвал баруун. Харин уу зам харгуугаа овоо цасаад байж шүү. Болоотой. Ёо. Хүн байна уу? Байна. Хүн байна уу? Байна. Чи би ч хүн бицтэй чи баян гэж ухчих. Та сайн байна амрыг ирээ. Сайн байна уу үгүй. Та яахаараа хууль дүрм зөрчөөд идэв бай. Яасан бэ миний хөө? Юу яасан бэ гэж. Сар болгоны нэгэнд арилсарч болохгүй гэд яах зараад идэв. Би арилж зараагүй дээ. Та дандаа зараагүй гэдэг. Би зараагүй. 12 цагаас хойш арилсарч болохгүй гэхэд энэ хороод ганцаараа та зараад байна. Би зараагүй гэж байна шүү. Тэр өдгөө би таны зарсан хүний чинь одоо гадаа баримтчилсан байж юм мэдөө. Одоо би таныг хатуу арах юм жаа. За би зарсан яадгийг. Яахаараа арилсарч идэв. Зарсан би яадгийг. Аригчи зараад байл та. Чи миний төрсөн хүү ухаантай бол энэ нэг дэлгүүрийг аргалаад чадахгүй байна уу чи? Миний дэлгүүр дээр ажиллаад цодоо нэмээд явахын хайшаа юм бэ чи? Үнэстэй чи. Тэбицтэй чи. Чи энэ хэдэн 5 шиг миний дэлгүүр дээр ажиллаж авсан шүү чи. Бэтэр битсэн арапортын нэ. Гинт итгээдийг архиа зараа зогсож явахт яг үйлдэл дээр нь барьлаа. Би одоо гинт итгээд үү? Ээж чи байгаа үсттэй. Ээж. Цугтах гэж оролцсон гинэ би жижиг өрөөрөөгөө ороо үсттэй. Чиг одоо би буландал суудаг үсттэй. Гэтэл би таныг
амар барьсан тоххой. Ингээд байгаа юм да. Энэ мөг бүр энийг мэдсэн бол багт нь хүрдэн дээр тавьчихдаг байж энэ мөг. Хүрдэн дээр тавих гээд очсон юм аа. Дааж зай байгаагүй юм л да. Хүүхдүүдэд тавьчихсан байсан. Аваад үлдсэн буруу болоо юу? Буруу болоо юу? Ямар азар мо ижидээ үлдсэн юм бэ? Ижидээ үлдсэн юм бэ гэж. Гү чи хайш юм. Энэ гэрээр дүрн сөрөлт гисэн гарын өсгтөө торгуулийн хуудас. Гү чи энэ гэр чи амьдрдгүй юу? Ээжээ. Хүн торгоод энийг бүр мэдсэн бол багт нь шээчгээр нь хөөрөөлөхгүй 7 хоног торгодог байж энэ мөг зүгээр. Хой ээжээ. Би чамайг алган дээрээ бүүвэлж өсгсөн шүү. Гэтэ ээжээ ажил бол ажил шүү дээ. Ажил гэж хин эрэхтгий энэ зүгээр. Та арх битээ зар заяа. Тэгэх юм бол хоёулын дундын проблем гарахгүй Би заяа. ганц хүүхдэд л өгсөн өнөөдөр. Одоо нөгөө нэг зарсан үнэ чи би оруулаад ирэх заяа. Та хоёрыг би нүүрэлтүүлсэн заяа. Яаж байгаа юм бэ? Зарсан байгаа байхгүй юу? Өгсөө нэг томато хүү надаас аваа явсан. За би одоо ороод аваад ирээ. Дурсан хүн байсан шүү дээ энэ. За тэр ардаа энэ хүн. За мо. Ардаа час сохтуу байгаа байхгүй юу? Хүн наадах чи согтуу гэхээсээ илүү бие муутай хүн шиг харагдаж байгаа юм. Зүү ээ. Олгоогоо ахуулах га явж байгаа хүүхд шиг харагдаж. Ээжээ. Гү чи би чамд хэлээ хэвчтэй. Болохгүй хуйлж өчөөд нэг юм өглөө шүү. Сарын нэгэнд болдгоо маа. Айтаахан хэрэглээрэй гэж хэлсэн байхаа чамд. Гү тэгээд яаж байгаа юм? Ээжээ. Дүүгээ барих нь юу вэ ч. Энэ хотод дотроос төрсөн дүүгээ бариад ирэх хайшаа юм бэ чи. Гэ яах вэ энэ чинь нэ багш магштайгаа үе тэнгийнхаа хэдтэй энэ чинь өөрөө багш болж байгаа яах вэ хичээл шинжил битээ өмөрөө гээд аваа явсан. Амьд явахад харгаад хай. Энэ яс гутах шиг сан бэ энэ чинь. Ямар муухай юм авч явдаг юм бэ чи. Төмөр сам авч яваадахтай юу юм чи. Яагаад чи юу болоо? нөгөө багш чинь намайг тоодгүй ч. Йоо, бас нэг дурдмар болсон юм уу? Яах вэ? Нэг үеийнхээ нэг муу багшд хайртай бол ишээ суу. Аяг цай хор хэл бол хоорондоо та нар. Бодоход бил. Юу вэ? Ээжээ бодож газрын албаныхаа одоо Тэгэн бараагаад байна шүү дээ. Одоо яана вэ хүүхээ одоо. За сайн байна уу та? Сайн байна. За би танд сарын өмнө шаардлага хууц өгснөө Өгсөн. Мэдж байгаа үү? Мэдж байгаа юм. Та үерийн ам дээр буучаад байгаагаа мэдж гэнэ үү? мэдээд байна хүүхээ. Мэдээд байна гэдэг нэг мэдэн бодсон царайтай гөгшин суух юм аа энэ. Ямар хайшаа юм бэ та одоо? За уушлаараа. Та настай ээж маань хүндлээ жоохон намуухан ярьчихгүй юу? Уушлаараа би ажиллаа хийж байгаа төрийн албаа чинь hodчихгүй юу? За уушлаараа би бас төр төмний төлөөгүй юу? Өө ээж хардаг гэж. Амар яа чи амар даримагийн хоёр хүүхд би энийг зодоод алчих гэж яриг яа тий. Ээжээ гэж чи. Гү би яах гэж чамайг газрын албанд оруулсан юм бэ? Тийш. Энэ муу жижигхэн хорооны жижигхэн энэ гашааны жижигхэн гэртээ жижигхэн эмэгнийг аргалж чадахгүй байна уу? Яасан жижигхэн байцаагч байна мүү чи? Босч. За ээж тэгээд дээрээс гаш яндан гэцүү байж тээ да. Дээрээс гэтэл гү чи вэ хаангаас чи энд амьддаггүй юу? Ингээд аль төлөвөд хайцдаг юм. Ингээд зүрх болбол хайцдаг. Ээж хайван бай таа. Хайшаа юм байна хандар. Ээж түргэн дуудаач. Гэцүү юм байж. Сайн уу түргэн үү? Яалтаа дуудагоогийн сугаатад зүргийн давын 20 долоогийн долоо хурдлаарай. За ээж одоо түргэн ирэн за. Ингээд байдаг ус. За та нар ч одоо ямар сонир хүмүүс вэ? Яагаад Сүхбаатар дүүргэж хаасан Баянгол дүүргийг төрөнийг дуудаад байгаа юм бэ? Харьяа төргнөө дууд мэдүү? Ээж юм аа. Ой чи төрснөө дуудахгүй түргэн дуудахгүй юм чи. Гү чамайг л дуудж байна. Гү чи ижээтэйгээ дэрч боллоо тоо ич. Ямар хэцүү юм. Чи минь хэд ам гараад байна. Та ойлгож байна уу? Юу хэл ам гардыг юм чи. Цусын үнтэй цайтай эм тариг ээжтэй өнгөө шахтаа гэж. Буцаагаа соруулаад авахгүй юу чи тэгвэл. Аваач аав. Гэхдээ та өдрийн 3 дуудаж. Чи 3 соруулаад авал та чи. Ээж. Биер тархаас өмнө соруулаад авчи. Би ер нь хож өгсөн ийм 30 грамм дээр юм яриад ах юм а яасан гэцүү юм бэ? Би чамаа 3 хүртэлч хөхнөөс гаргаагүй шүү тэгэж ярих юм бол. Уусын эзнээ тооцоо чи нилээ хэдэн литр суу уусан шүү чи. 30 грамм дээр юм яриад үгүй хайшаа юм бэ? За одоо тавшир. Та нар битгий ингээ ээжийг зовоогоод байна шүү дээ. Ерөөсөө зовоосон юм алга. Ээжээ. Хүн одоо зүг ажил руу авч очоод галгамж яваад. Яах гэдэг вэ? Ой, наадаас хашаа. Хашаа явуулаад. Хой. Дарга хоёрын хүн ороод ирлээ наа чи. Хаяар байцгаач. Тосч. Сайн байна уу дарим аа? Сайн байна уу? Энэ авийн оршил зуугчдаас танаа хүүхдүүдийн чинь тухай мэдээлэл засаг даргын танхимын газар очиод байна шүү дээ.
Яана. Танаа хүүхдүүд чинь өөрсдийн ажил мэргэжлээ ашиглаад улсын хүнтэй зүйтэй өмч хөрөнгийг амин хувьдаа шамшигдуулж гин гэж. Ясна тийм ба. Ажлаа хийдгээрээ хийгээл. Та нар дугаа өгч юм Байхгүй, шүү. байхгүй. Тийм юм байхгүй гэж юу яриад байгаа та нар? Танаа энэ охин чинь байна. Шаад өөр дүүргийн түргэний юмч. Тэгсээр нэ ээжлэр ирж имчилгээ хийдэг. Гадрын албанд ажилладаг хүүч нь байна. Таныг үеийн аман дээр зөвшөөрөлгүй гадраас нүүлэгдэггүй. Хорооны цагта хүүч нь байна. Таныг арх дардгүй өдөр арх даруулдаг. Тийм болохоор хүүхдүүдийн чинь ажлаас нь халсан мэдүү. Юу гэж байгаа? Яг үүдийн нэг сарын цалин гэж юу гэх. Гүт хин тийжэх юм. Чи тийжэх үү чи? Ээжээ гэж чи. Гүт чи ганц яам тамгийн газар ажиллаж байгаа чи байна да. Гү энэ хитэн дүүнрээ нэг аргалаад яваад байж болохгүй байх уу чи? Ээж би дүүнэрийг аргалаад зогсуулаад явж болчих. Тэгээд Намайг дээрээс дарга үүрэгтэй тушаагаад байна. дарга. Тийм. Хин дарга? Алтан сүхгүй асыйгүй. Аав! Би аавыг чинь нэрэ бацсан дөө! Гэрэлтэй цон хөтөлбөртэй хамтаа ирхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр би хүн бид хүмүүс нийтлэлээр үргэлжилж байна. Би хүн бид хүмүүс. Ээжтэй хүн бүхэн ээжигээ амьд байгаад ээжтэй байгаадаа нэг баярлах түн. Ээжигээ баярлуулах боломж буйдан хоёр баярлах түн. Очролтын дашбал бар. Ширээний ард тойрон суусан залуус дундаас нэгэн хижээлэр эмэгтэй хүний тухай их л мэдэн хэрэн бусдын хачхийг өөрийн мэдхийн болгочихсон, бодсон, уншсан бор тарихныхаа хэмжээгээр өрөөлийг сургаж байхыг би хүн хүлээнгээ санаандгүй сонсож, дараа нь сонсондоо бухимдаж, ухамдсандан санаа бодлоо хэлээд ярианд нь оролцож чадахгүйдээ бүрч галзуурч шахаж байж билээ. Чухам үүнийг бичиглэгч миний сэтгэлийг тэгтлэн их эмзэглүүлсэн үл таних залуугийн ярианы гол сэдэв бол их хүний тухай. Тэр тусмаа төрөх насны бүсгүй хүний тухай байлаа. Би заримдаа бододгийг нэг талдаа бурханд баярламаар нөгөө талдаа жаахан тиймэрхүү гэж. Яахаараа эмэгтэй хүнд хүүхэд төрүүлэх, хөхүүлэх, өсгөх бүх үүргийг үүрүүлсэн болоо. Нөгөө хошин шогт гардаг шиг бурхны таалаар эрчүүд нь хүүхдийн тэгээд эмэгтэйчүүд нь хөхүүлэн өсгдөг бол аятайхан ч юм уу гэсэн байгалийн хуулийг тэрсэлсэн бодол орж ирдгээ нуух юм. Тэр тусмаа энэ залуугийн яриаг сонсоод сэтгэлийн мухарт байдаг нөгөө бодол маань сэргээд ирдэг байгаа. Эрчүүд гэдэг тэнгэрлэг хийгээд хиймэрлэг уян зөөлөн хүмүүний ертөнц билээ. Тэглээгээд эмэгтэйчүүдэд бүхнийг өрүүлдэг бурхантай тэрсэлдэх нь ч хаашаа. Нэгэн санааны үзүүрийг салаалуулаад бясалгахаар сүүлдээ өөрийнхөө бодолд төөрч мэдхнэ. Тиймээс би намайг төөрүүлсэн сэтгэмжийн үзэгч таны мэрэгэн ухаан авахтэйхэн оршихуйд үлдээх гэсэн. Зөв ч биз, буруу ч биз. Хүн хүнийг тэр тусмаа охид бүсгүйчүүд эхийгэн хизээ хаан хидийд хамгийн их ойлгож хайрладаг вэ гэхээр өөрийнхөө мах цусны тасархай болсон амин үрэн төрүүлэх тэрхэн мөчид хорвоогийн зовлон жаргал ээлжилж өөхөх төрхийн зааг дээр байх тэрл алтан агшинд ойлгодгийг хамгийн их хайрладаг. Хазгай хэлсэн үгэндээ гимшдгийг харуулслын нулимсан дахиад хизээч ээжигээ муухай харах нь битгий хэл нуруугаач харуулмааргүй газартч гიშгүүлмээргүй тийм их хайрыг мэдрүүлдэг. Миний чи яасан их зовоо вэ? Миний чи ямар мундаг хүн бэ гэдгийг хоёргүй сэтгэлээр ойлгуулдаг. Эмэгтэй хүн гэдэг ийм л эмзэг, ийм л яруухан тунгалаг урсгал. Энэ хүн мэдрэмж охин үр болгонд тохионо. Гэтэл энэ залуу юу гинэ? Хүүхнүүд та нар яадаг юм? Ирчүүд биднэр тижээлгэж хээдэл хүүхэд цувуулаад гэдэс сатгалан дулаан гэрт жаргаж хэвтдэг гэвүү. Буруу дуулаагүй л байлтай. Ястай өртсөнийхөө цаана бурхнаас ч нууж явдаг хар хорын бүхий л зүйлийг минь дэврэж гэлээ.
энэгийн залуугийн амнаас болж бусад мянган тэнгэрлэг ирчүүдийнхээ ерөнхий нэрийг ашиглаж байгаадаа үнэ харамсан үлцэлж. Яадаг эрийн хугархай хүний ормцог байж. Нэг зүйл санаанд орчихлоо. Зөвхөн Монголд, зөвхөн эндээ би тэгж хүний нутагт очиж болохгүй гэх мэтийн өнгөргөн яриатай залуусаас чи ирээн орж үзсэн үү гэхээр үгүй ч. Би хизээч тийшээ явахгүй. Зөвхөн Монголдоо гэдэл харангийн дуг аялан цээжийн дэлдэдэг тэднийг хараад би өрөвддөг. Бусад улс оронд очиж хөгжилтэй танилцж нүд тайлах боломж олддоггүйгээс л ингэж ярьдаг байх таа гэж боддог билээ. Үүнтэй агаар нэгэн үзээгүй мэдрээгүй тэр тусмаа хизээч бүтэн нойртой хонохгүй жаргалыг уулзтал мөмө хөхөх үрийнхээ хүн болж бийжих цаг хугацааг бидийн тех хойгоогоос хойш юутайч энэ насны эр хонгор биендээ эдлэхгүйгээс цааш залуу минь хамран дор хагар хайгаан хамхиж яв. Энэ бол бурхны зарлиг. Чиний хүйсийн сунгаж төрөх ирэхгүйг эр болж төрсний буруугүйг бичигч би сайхан. Гэхдээ л их хүрийн нандин хэлхийг их хүрийн ариун барилдлагыг төрүүлснийхэн ойлгож ухаарал хайрладаг бодлогогүй яриа бүхэл хар хорын бодолч шингэмээргүй эрхэм гэгэрлийг зүгээр л орхиж. Бусад зүйлсийн тухай, хорвоо ертөнцийн тухай, урдаа байгаа жүнстэй болрынхон тухай амаа задартал яр. Тэр сэдвт чинь би шаарлахгүй. Чөлөөтэй бур. Тийм ээ. Хүн мэдэхгүй юмныхаа дайсан гэж. Түүнд ямар буруу байх вэ? Үнэхээр мэдэхгүй зүйл нь юм чин дээ гэж сэтгэлэн тайлбарлав. Сүүлийн үед улс орон хөгжихтэй зэрэгцээд юм л өөрчлөгдөж байна. Их нэрийгэн хайртай гэргийгэн амарчхад дэрэгдэн байсан. Төрсөн үрээ хорвоод мэдлэхэд хажууд нь зогссон аавуудын сэтгэлийн өнгөйс арай л нэг өөр ирүү зүйл. Мянга сонсохоор нэг үзэгдээ. Хайртай ханийхан хоёр яс 9 минут салхыг харсан залуухан харгу ямар сайндал ахиад охинтой болохгүй дандаа хүүтэй болно. Олон охинтой бол төрөх тоолонд сэтгэл минь шимшрээд тайван амгалан байж чадахгүй хэцүү юм билээ гэж байхтай. Нэг талаас нь бодгоор их хүний зовлон багаахан ч гэсэн ойлгосонд нь баярлавч. Нөгөө талаас нь бас л хэн нэгэн охин үрийн зовлон боддоггүй. Гэхдээ мэдэхгүй юм аа. Зүгээр л заримдаа ухаан өгөхгүй. Юутайч миний нийтлэлийн эхний баатар шиг залуусал цөөн байх болдог. Улам л цөөрч, улам л ухаажаас. За ёстой л нөгөө зөвч биз, бурууч биз гэдэг шиг. Эрхэм үзэгч та ихийнхэн зовлогыг зовоож, энэ хорвоод хүн болж төрчхөд урдаас нь ихцэлж хараад ганцхан удаа болов ээжээ намайг түүсэнд чинь баярлалаа гэж хэлж үзсэн. Боддоо. Хэрвээ хэлж үзээгүй бол одоохон ижиж нь хажууд чинь байвал хайртайгаан хэлээд тэрээд үнс тэгээд баярлалаа гэж хэл. Хол байвал үдэш ороо гэсний хэрэггүй. Одоохон уцаа тэгээд яар. Ихийнхэн сэтгэлд үрийнхээ дууг сонсож л байвал шүн орой нойр хулжууллаа гэж оморхох дургүйцэх сэтгэлийн орон зай байдгүй. Харин ч сэтгэл нь тайвширч бүх гэрчин унтаад маргаашийн улаанаар нар хин нэгэнд ухаантайгч нь гайхуулан ярьж сэтгэл нь амрах бив. Ялангуяа бидний ээжүүдийн цаг үе ямар байлаа. Нэг хүүхэд нь гараасаа гараагүй идэл дараагийнх нь улаан ялзраа амтэн хорвоо дээр чарлсаар ирнэ. Хажуугаар нь улсын ажлыг амжуулна. Улаан цуруу хідэн хүүхдийн өсгөн хүн болгоно. Одоо л нэг нуруу тэнийхэн дэгдэл ач зээ. Хорвооч. Миний ээжийг тайван амгалан ганцхан өдөр нуруу тэнэгэр амраасан гэж үү? Явдаа данчтэйгээд ихийг нь амьдрал чиний ээлж дараагүй дарамтнаас харамсандан хашгирмар орилмор. Яруу найрагч Ингтуяг охин үрэн хайрл гэдэг шүлгийг дахин уншаарай. Нэгийг эргэцүүлээрэй. Охин үрээ гэрт нь байхад хайрлаарай.
Орчлон тэдэнд оожих, цай, идэх хоолыг дандаа хүйтэнших өгдөг юм шүү. Гэхдээ ээж гэдэг эрхэм малдраар дуудуулах хичнээн сайхан гэж эмэгтэй хүн тэр тусмаа их хүн үүнийг сайн мэд. Хүнээр хүн хийнэ гэдэг хэмж амар усаа. Шөн орой уйлах, унтж өгөхгүй зовоох, юун мэддэхгүй өвдөх, юуст хоохол тэргэхтэй. Эцэг их гэдэг авгаа хүмүүс л энэ бүхнийг нэг ч удаа тээршааж үзэлгүй. Харин ч өвдлөө гэхэд өр нэмгэн хандаж, уйллаа гэхэд үнэн сэтгэлээсээ аргадж, унтахгүй тийжлэхэд бүүэн дуу аялж, ингэх ёстой юм шиг ойлгож, үр ачи бид бүхнийг өсгөдөг. Үүнийг үзээд сууж байгаа хүн та өөрөө өөрийнхөө шүүн тунгаа мэдээ. Хорвоогийн цаг хугацаа эхимийн өмнөр хитрхи хурдан урсаад байна уу? Аль эсвэл миний ил ижи цаг хугацааны өмнөр гүйгээд байна уу? Харамлаж байна би ижигээ. Бүтэн бие чинь таслан хүн болсон мөртлөө бүрэнхий үдшээр зовоон уйсан тэнэгхэн үрээ өршөө ээж минь. Бүлийн цааялж өгөх мөртлөө бүтэн явуулсангүй дэ гэж гоморхон гомдоосон бол өршөө ээж минь. Өдрөөс өдөрт буултан үдсэн туусан амьдралын түүчээ нүднийхэн харцанд бидэртэн нэлсэн миний ижи. Мундаг хүн болж таныгаан жаргаах гисээр байтал тантайгаан цуг өдөлчихжээ. Нэг мэдэж хоёр ухаарсан ч энэ хэрэлэн асгардаг хайрыг тань мэдэрдэгэ ээжээ. Элбэнхэн элбэдэг харцанд тань дуртай ээжээ. Эр бор амьдралд хугараагүй ижи минь. Энэ л насандан одоо жаргадаа ижи минь. Их хүн ижигийн өмөрч инхүү үзгэлээ. Намайг төрүүлж өсгсөн хорвоо ертөнцийн авууга гайхамшиг ээж тандан сөгдөн мөргөй. Танд баярлалаа. Охин чинь тандаа хайртай шүү гэд бичгэн залбирал тэрлэж тандан дахин сөгдөн мөргөй. Баярлалаа ээж минь. Үзэгч та бүхэн би хүн бид хүмүүс нийтлэлийг хүлээн авсан бол харин одоо гоо сайхны зөвлөгөөгөө хүлээн авна уу? Энэ удаагийнхаа дугаарт эмэгтэй хүнийг хувцалтаар нь болон за нүүр будалтаар нь хэрхэн таньж мэдэж болох вэ гэсэн зөвлөгөөг хүргэх гэж байна. Эмэгтэй хүнийг будалд хувцалтаар нь таних вэ. Бүсгийн хүний имиж сүрчиг, үнэртэн, уруулын будаг зэрэг олон зүйлсээс бүрддэг. Мөн эмэгтэй хүний мөн чанар, амьдралдаа хандах хандлага нь будалд, үнэртний сонголт, хувцлалт, мөн бие авч яваа байдлаас харагддаг гэж үздэг. Ийм учраас эмэгтэй хүнийг гаднах төрх хувцлалтаар нь таньж болно. Хурц зантай хатагтай. Зарим талаар ишүүд байх нь бий. Гадаад үзмжиндээ тогтмол анхаардаггүй. Зөрүүд хамгийн сүүлийн үеийн загварыг дуурайхаас эхлээд хувцлалтандаа огт анхаарахгүй байж чаддаг. Албан ёсны хүлээн авалтан дээр богинохон өвхтэй жирж магадгүй. Нүдэнд тусахгүй бодох дуртай. Дур булаам хатагтай. Нарийн мэдрэмжтэй, хувцаа хизээж хаашааш үнсдэггүй. Цүнх түүхлийнх нь өнгө заавал хоршиж байдаг. Нүрээ донжийг нь таруулж будаж чаддаг. Час улаан өнгөөр хизээж уурлаа бодохгүй. Зөөлөн үнэртэй сурчхан дуртай, зарим тохиолдолд хэд намлаг юм шиг харагддаг. Анхаарлын төвд байх дуртай хатагтай. Энэ хатагтай ирчүүдийн анхаарал өртөх дуртай, ер нь хамт олон найз нөхөд тодорхой хүрээлт байхыг эрмэлздэг. Донжиг нь тааруулан хувцас, чимэн үсний загвар, этгээ зүйлсэлтээр бусдын анхаарлыг өөрийн ирэхгүй татдаг. Сэтгэлийн хөдөлгөөн ихтэй, янз бүрийн хэлбэрийн даашинс, юбг, сафанчиг, гэлгар салгар цанц, хээх марта тэрко, өндөр өсгийт, элдэг төрлийн бүрх малгай. Энэ бол тэдний хобби юм. Үнэн дээр өөрсдөө ч гайхалтай зохицгоо.
аж ахуйч хатагтай. Хувцлалт, будал зэрэгт төдийлөн анхаарал тавьдаггүй. Гэхдээ өмсөж суусан бүхэн нь эдлгээ сайтай, чанартай, гарын ай даахуйж байгааг та анзаарна. Эмэг бүгж зөвл алтыг нь сонгодог. Элдв янзын хуурамч идлийг сонгох байтугай харагчгүй. Өндөрсгөтэй төвхөл сороочиг бол тэдний имижим. Жихэн Франц үрчгийг хаяа өнөртүүлэх нь бий. Найз нөхөддөө тусархуу, найдвартай, олон зангүй. Тэд хав арчмын хүмүүсийг хайр мэдтгэлийг хүлээдэг. Зурхай бол хүний амьдралын хувь төөргийг зурлаж байдаг гэж эрдэмтэд үздэг. Тиймээс гэрэлтэй цонх хөтөлбөр өдөш бүр сайхан дууны хамтаар өрнийн зурлагыг хүргэдэг байгаа. Ингээд маргаашийнхаа өрнийн зурлагыг хүлээ аваад ажил үйлсээ төлөвлөж шинжээрэй.
Эмэгтэй цонх хөтөлбөртэй хамт исэн эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргааш ажлын 7 хоногийн эхний өдөр та бүхэн ажилдаа ирж хүчтэй дүүрэн мухтаарай, сайхан амраарай, сайхан зүүдэл чанаарай.